энэ төрж байгаа үйлчлэлд цахимжуулж, аюулгүй хүн сурталыг халах чиглэлд засан газар ажиллаж байна. Энэ хүрээнд өнөөдрөөс эхлэн иргэнд нийгэм халамж үйлчлэгийг цахимаар авдаг болж байна. Үүний үр дүнд иргэд олон баримт бүрдүүлж, заавал халамжийн байгууллагад биер очих, тэтгэвэр тэтгэмжийн мөнгө авах гэж банкнаа дугаарлах шаардлагагүй болж байгаа юм байна. Таны харж байгаа и халамж эцэг эмээн нийгмийн халамжийн нэгдсэн цогц систем болж, үүгээр дамжуулан эхний ээлжинд насны хишээ гэж иргэмсийн эхин тэтгэмж 3 хүртэлх настай хүүхдэд асарсны ихэр хүүхдийн өрх толгоос эцэг эхийн тэтгэмжийг захимаар авах боломж бүрдэж байгаа юм байна. Энэ системийг өнөөдөр засгийн газрын хуралдаанд танилцуулжээ. Банкуд ч гэсэн энэхүү үйл ажиллагаа хэрэгжиж эхэлж байгаатай холбогдуулан тухайн банкуд дээр очер дараалал үүсэхгүйгээр шууд одоо цахим дансанд нь холбогдох боломжийг одоо бий болгосноор банкуд дээр ч гэсэн очер дараалал үүсэхгүй одоо бас ачаал нь буурч байгаа. Энэ ажлын хүрээнд бусад банкуд ч гэсэн одоо нийгмийн хариуцлагын хүрээнд яг эмзэг бүлгийн халамжийн одоо хүмүүстэй бас цахимжуулах, картчлах асуудлыг хамтдаа одоо хэрэгжүүлээд явна. За цахим систем нэвтрснээр уламжлалт арга бол мэдээж одоо давхар явна. Ийм систем нэвтрснээр иргэд төрийн байгууллагын үүдийг сахиж олон төрлийн бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй болж байгаа юм байна. Цаашид халамжийн бүх үйлчилгээг захимжуулах юм байна. Цаашид нийгмийн халамжинд хамрагдах хүсэлтэд иргэд и халамж эцэг эмээн төгс машин и баримт аппликейшн ашиглан хүсэлтэд гаргах өргөдөл хүсэлт нь хэрхэн шийдвэрлэгдэж байгааг хяналт тавих боломжтой юм байна. Мөн өнөөдөр засгийн газрын хуралдаанаар хэлэлцсэн асуудлын нэг нь хүнсний хангамжтай холбоотой байлаа. Сар дахлын өндөр эрсдэлтэй энэ үед манай улс Улаанбаатар төмсний хэрэгцээгээ дотоодоос бүрэн хангах юм байна. Урдчилсан баланс сара 513.3 мянган тонн үр тариа үнээс 487.6 мянган тонн буудай 237 мянган тонн төмс 113.6 мянган тонн хүнсний ногоо гурван авахар төлөвлөжээ. Инснээр Улаанбаатар хэрэгцээг 100%, төмсийг 140%, хүнсний ногоог 60% дотоодоос ангах боломж бүрдэх юм байна.